За сайн байцгаана уу? Та бүхэндээ орой минь хүргэе. За орцоороо. За аглуна гэрээсээ мэдчилж байна. Өнөөдөр манай гэр бүлийнхэн маань хараахан ирээгүй байна. Гадуур явж байгаа. Тэгээд би өнөөдөр ажил эрт тараад гэртээ ирээд тэгээд эхнэр хүүхдүүдтэй оройн зоогийг бэлтгэж байна. Хамтдаа бэлтгэцгээе. За тэгээд манай галтгоонд байна бүгдээрээ би нэг дандаа хоолыг идэггүй зүгээр эхнэр хоёрохондоо бол аав нь бол тоогооч байх. Манай охтууд бол миний бас хийсэн хүнсний нухшинд их дуртай. За ингээд луунг бол одоо их нарийн ярилгаж байгаа юм л да. Цадгач. Нэг татаал. Би хүүхдүүдтэй бас өглөө хичээлд нь явхад манай эхнэр хоёр хин төрүүлж боссон хуруудж байгаа. Заримдаа ч бас хуруудах гал байна. Заримдаа ч үнэхээр их ажилдаа ядарсан үед бол эхнэр л босон шүү дээ. Эхнэр л ер нь голцоод босдог юм дөө. Би бас эхнэртэй хайртай учраас хайргаа замын хайрт намарч хайрт өнөөдөр хийчих. Тэгээд манай охтууд бас намайг хаяа явуулдаг юм уу? Аав их гоё өглөөний цай бэлддэг. Өглөө бэлдээрээ сэрүүлгээ 50 мав гэл. Би ч тэгэл урам ороод өглөө эрт босноо. Ногооны хуурсан хачиртай, тэгээ спэниш, брокколи, тэгээ өгөрцөйтэй бас оройн хоолны 100 шийнэ. Тэгээд ногоогоо шат тусах байна. За уралжин будаага би түрүү хэрэгжилсэн нөгөө уралжин будаа хэрэгэлдэг гэх энэ ч бас би өөрөө жоохон хураа идэх юм дуртай байсан байхгүй нэг жил 2 жилийн өмнө аль болох л одоо кейк одоо тий одоо амттан авч идчих гэдэг. Ер нь одоо ч гэсэн дуртай. Тэгээ одоо баахан яриад гэсэн бүр ам ангачлаа. Тэгээ ер нь бас жуус нь бол хамаагүй дээр тэр дундаа бас тэгээд эх орны үйлдвэр өөрсдийнхөө үндэсний үйлдвэрлэлийг бас дэмжиж хэрэглэх нь зүйтэй болов уу гэж би боддог. Тэгээ амар тоогооч юм шиг баахан ярьцлаа. Тэгээд ам цангачлаа. Гой. За энэ хооронд болж байгаа. Мөөхө мартсан биш үү? Тоогооч биш хүн чи ингээд би хэлсэн түрүүн тоогооч биш шүү гэд хэлсэн. Энэ намхан халж явах билет халж байгаа. Энэ мөөг бас гэсэн. Миний тогтоо урлагийн нөгөө доотх хайруулын тавгийг ямарваа нэгэн байдлаар үрж юм уу төмөрөн юмар халиулах яахгүй зөөлөн ийм хоёроор хийнэ. Тэгээ би нөгөө энэ маханд яагаад ингэ дуртай болсон бэ гэхээр Японд нэг өнгөрсөн 100 оцсон. Тэгээд аврагынхаа барилдааныг, хоккого аврагынхаа барилдааныг үзсэн. Жилийнх нь нөгөө нэг вагюгийн эрх тиймч ундааны эрх тиймч будааны жилийнх нь хэрэгцээ гэдэг. Тэгээд тэрнээс нь энэ 100 очиж идэж үзлээ. Одоо аврагынхаа тэр жилийн вагюных нь эрхнээс. Тэгээ үнэхээр одоо гайхалтай гоё амттай юм блэ. Тэгээд юм Монголд байдгүй байх таа гэж бодож ирсэн ч одоо манайхан яг одоо манай монголчууд тэр технологиор одоо хийгээд одоо эхэлсэн байна. Аглогийн өөрийнх нь орц найрлага гэдэг юм уу? За нэг.
гэр бүлдээ бэлдсэн вагиу маань бэлэн боллоо. Толгой бүс маягаар ингээд өөрийнхөө Y mientras pasan los años, el viejo cediendo un poco, Simón ya ni le escribía, Andrés estaba... гош. Тогооч хүн гэдэг бол өөрөө хамгийн сүүл хоол байдаг хэвээр. Ээж маань хөрхий хоол аяглах болгонд хамгийн сүүлд нөөртөө аяглаад жоохон аягтанд хийчихэд зүгээр ээж нь хийж явахдаа зөндөө идсэн миний хүүхдүүд гэл хамгийн их аяглаа порцол өөр хүүхдүүдтэй зориулдаг байж лээ ээж минь. За тэгээд миний 3-ын хоол бэлэн боллоо. За ямар ч хэлсэн миний бэлдсэн оройн зог, оройн сюрприз бэлэн боллоо. Тэгээд аглуу бол тоогооч биш. Аглуу бол хоёр охиныхоо хайртай аав. Тэд намайг аав гоё хоол хийдэг гэж хөөрөгддөг. Тийм хөөрөө нөхөр би. Гэрийнхэн маань ирж гин. Тэгээд тэд үнэлгээг нөхөх байх. За тэгээд дээр нь фрута. Тэгээд ямар ч хэлсэн манай гэр бол одоо Гац таун банаас татгалзаж байгаа. Ер нь татгалзаад эхэлсэн. Ирлээ.